Mama. Дэлхийн хаасайгүй ургадаг нэгэн ургамал бол хаг юм. Энэ ургамлаас хүн төрлөختөн эм хүнсний бүтээгдэхүүн өнөртэй усгээд олон чухал түүхийд гарган авч байна. Энэ ургамлыг хоол тэжээлийнхөө үндсэн хэсэг болгосон амьтан бол хүтэр. Хүтрийн зарч ус эми маш чухал үнэтэй түүхийд болдог. Хятадууд уламжлалт арнгаах ухааныхаа эм тангаар коронавирусыг эмчилсэн тухай мэдээ дэлхийн нийтийг гайхшруулж байна. Тэрхүү коронавирусыг эмчилсэн эм тангийнхаа найрлагын үндсэн чухал түүхийдийнх нь нэг нь хүдрийн цаар байжээ. За дэлхийд дээр нэг 23,000 орчим зүйлийн хаг одоогоор мэдэгдэж байгаа. Үүнээс 1067 зүйлийн хаг нь манай Монгол орны нутаг дэвсгэрийн өргөн удам талбай мэт тархсан байна. Тэгээ Монгол орн бол хагийнхаа баялгаар бол дэлхийд бол ихнийт 15 улсын орнд нэгэнд одоо бүртгэгдэж байгаа. Учир нь бол манай орны экосистем бол маш олон янз. Ой, тайг, хээр, говь, зүйл, тэгээ хаад, чулуу, өмгөрсөн мод гэд хаг бол хаан л байна. Одоо тархахад тийм олон янзын экосистем, амьдрах орчиных нь одоо субстратын төрөл зүйл их байна. Тэр булган дээр хаг бол суурших боломжтой байдаг. Тэгтээ бол хаг бол одоо ийм л одоо экосистемүүд байвал тэр болгон амьдрах сууршаад байна гэсэн үг биш. Хагийг амьдрах гол нөхцөл нь бол ерөөсөө тогтвортой байх хэрэгтэй. Альва нэг гадны амт одоо уур амьсгалын болоод одоо хүний нөлөө хотчлын нөлөөнд бол маш эмзэг төрөлцөл. Ягаад гэвэл эмзэг гэх юм бол эрвээ тэр хаг маань ингээд тодорхой хэлбэрт тодорхой үйл ажиллагааны болон ашигтын нөлөөгөр ингээд өртөгдөх юм бол эргээд одоо өөрийнхөө хаг бие олтлоо маш олон зуун жил шаардтдаг эмзэг төрөлцөл гэж ярьдгийн. Тэгээд дэлхийн нийтийн одоо нийтэр бол хаг өөрөө ингээд ийм эмзэг байхын гол үндсэн шалтгаан нь бол ерөөсөө амьдралын үүслийн анхдагчдын нэг буюу одоо бидний ярьдаг замаг одоо хөвд хаг одоо мөгмөн гурвас ургамлаас буюу цэцэг ургамлаас төрүүлж үүссэнээр бол их ийм одоо олон зуун жилийн одоо олон жилийн 100 мянган жилийн түүхтэй ийм өрмц одоо биологи олон янз байдлын нэг төрөл зүйл юм аа. За бид бадан хүтэр буюу бугын овогт хамаарах энэ байгалийн дотсонн индикатор амтны талаар 2000-ад оны ихээр ерөнхийдөө судалгааны ажлыг эхэлсэн. За энэ хүрээндээ бол Монгол дагуурын тойрогт хамаарах Хэнтийн улсын дот салбар бугтын аманд хашаалт зэрлэг хүтрийг хашаалаад гаршуулах зорилгоор хашаалтсан байсан хүтэр дээр анх удаа судалгааны ажлыг хийсэн. За энэ хүрээнд бол энэ судалгааны ажлыг ахалж исэн хүн нь бол шинжлэх ухааны доктор Актенц Хайдов гээд эрдэмтэн. За тэгээд тэр хүрээнд маань бол тухайн үед хүдрийн станзын даргаар нь зоо техникч амтны судлаач дэлгэнэм гэж хүн ажиллаж исэн. За миний хувьд бол тэр судлаач оюутан болж анх тэр хүрээнд орж ажилласан байна. За бидний тэр үед судалгааны ажлын маань миний судалгааны ажлыг ахаллаж өдөрдөж явсан хүн нь бол доктор Д профессор Эрдэнцэн Дөрж гэж юм эрдэмтэн байдаг байсан. За тэгээд энэ хүрээндээ бол бид зэрлэг хүдэр дээр ерөнхийдөө хорооны метраж буюу ажиглалт бүртгэл зүүн аргаар ер нь жилийн дөрвөн үлрэлд 2 жил дараалан судалгааны ажлыг хийж ээж энэ хүдэр амьдралынхаа явцад ямар хүнс төжилийг хэдийн үлрэлд хаана хэддгийм бэ гэдэг энэ талын судалгаануудыг хийж гаргасан юм баг. За хүдэр маань бол ер нь ажиглалтын явцад бол бид тэр гашаалтсан хүдрүүдийг үзэд байж яхад бол ерөнхийдөө нэг 25-аас 31 зүйл ургамал тэр тухайн бүс орчин нутагт бол ургаж яснаас ерөнхийдөө доод ургамлуудаас бол хаг хөвдийг голчлон иддэг, мөг энэ гурвыг голчилж иддэг. А дээд ургамлуудаас бол ер нь тэр ойн өвс ургамлуудыг, за дээрэс нь имийн шин чанартай ургамлуудын иш навч цэцгийг, а тэгэд модны шилмүүс,
хусны навч энтриг их болсон л гэдэг. За тэр дундаа бол бидний ажилтан дээр аваад үзэхэд бол тэр ургамлын зүйлийн бүрдэлт их байсан. А ер нь нохон хөшөөний навч. А тэр гизэгцэг. А дээрэс нь тэр юу эмийн бамбай цэцэгнүүд ишнүүдийг энэ тэр нилээ их түүж иддэг. Ийм амтан байсан. За тэгэд ижилтийн гурмын төвшөнд аваад үзэх юм бол ер нь зум намрынхаа үлрэлд бол ихэвчлэн дээд ургамлууд дан голцоо иддэг. За өвөл хаврынхаа үлрэлд бол ер нь модныхаа хагийг за тэгээд модны шилмүүс навчаа голцоо иддэг. За тэр хашаалцсан хөдрүүдийн хувьд бол бидний хадаж тавьж өгсөн үүснүүдээс ер нь идэн. За үүс идэхтэй бол ихэвчлэн л дандаа л тэр нөгөө тухайн үүс ургамлынхаа навч, эмийн ургамлуудынхаа цэцэг навчуудыг голцоо түүж иддэг. Иймэрхүү зүйлүүд ажиглагдчихсэн. Миний үг хөдрөө тэнхрүүлэхин тол. Хөдрөө тэнхрүүлэхин тол эхлээ яргуун цатгсан. Дараа нь одоо тэр их самартай сайхан буг танга уул ба штэ. Далаан түвшнээс дэш одоо 1750 м өндрийн байлээ. За судалгаан дараас өндрөөс харж байхад тэнд асар их самар урлах газар. Тэнд одоо хуш самрын модны хаг гэж одоо доод ургамал байна. Тэр миний урд талын нөхдүүд бас өгчээсэн байлээ. Өгдгөл байсан байлээ. Гэхдээ ямар хэмжээнд өгсөн? Чинээнд нь тулт өгсөн үү? Орцноормор нь өгсөн үү? Ислам итгэхгүй лээ. Тэгээд одоо шинжлэх ухааныхаа зоо техникийн одоо тижээлэг тижээлийн шинжлэх ухааны үндсэлтэйгээр тэр хоёр одоо мөөг яргу хавар нь ирж штэ дараа жил. Тэр хагаар одоо нэг хөдрөө амдруулсан штэ. Танигдхийн аргагүй дорхоно тамир тэнх ороод тэгээ одоо өвс тэжэл орохоор нь өвс тэжэл тавьж өгдөг хөдөрийн хашаан дотор газар тал да. Тэрүүн дээр нь биш. Нэг физиологийн багшийн ярьж өгснөөр Пауло Нобелийн шагналтны сургаалаар яг хашааны намдар тавьж өгч байгаа. Тэр нь нэгдүгээр хашааны намдар очиж юугаа идэж байгаа. Хоёр дугаарт дараагийн хашаа руу ороход нэг тор татах шаардлагагүй болох нь шүү. Сурах нь шүү дээ. Энд бас нэг ордог газар байд юм биш үү гэдэг юм уу тийм үү? Тэгж одоо сургасаа. Тэг сургаад одоо тэр зун сайхан зун болсон. Ёстой хүүхдүүдэд дагуулад корпорациасаа одоо хадлангийнхаа одоо томилтын мөнгийг аваад одоо тэр одоо хөдөр судлалын газар бургастай гэдэг газар бай. Хадлан хадгах сайхан газар байгаа. Тэнд одоо жинхэнэ одоо хадлангийн технологи хадлан бичрийн тийжэл гэж одоо бид нарт орно шүү дээ. Тэр технологиор нь хадлан хатаад байгаль цаг урт зөгцөн шатна шүү дээ. Бороотой татахгүй. Бороогүй үед хатна, нартаад хатаан технологи маш нэр юм аа. Тэр технологийн мөрдөж маш их хөвс авсан. Эсвэлдээр нь дүүрэн одоо хоёр машин 253 бор 53-аар хоёр удаа ачиж буулгаад тэгэд өвснээ асуудал шийдчихлээ. Юу Улаанбаатарс прес ачичээ гэдэг юм бэ тэр чинь. Хоёр дот нь хөдөрийнхөө иддэг ургамлыг одоо судалсан шүү дээ давхар. Энд чи одоо буурчд ургамл зонхлж гэнэ үү? Өвтө ургамл зохиулж гэнэ үү? Нугын алга өвсийг зонхлоод байгаа юм уу? Алин. Тэд тэр зун одоо тэр хадлангаас авчирч хадаж авчираа л өгөн шүү дээ. Тэгтээ бас ялууртаа тавьж өгнө. Нэг удаа өгтөө дандаа буурчд голлоо цэцэх навц голлоо л өгнө. Дараагийн жаахан үнжээд одоо нугын алга өвс байна сайхан. Тэрийг өгнө. Нэг ус яхаа үйтэн үсийг одоо авчираад ингээд соожлууд өгөөд одоо тижээдгийн одоо гараа хөтлөн шүү дээ. Тэ? Тэгж одоо шинжлэх ухааны үндэслэлээ эхлэхийг хичээж энэ ажилд тэгж эхлүүлсэн юм аа. Ер нь хөдрийн идэвхтэй гормийн төвшинг аваад үзэх юм бол ихэвчлэн үдш шорон цагаар юм уу үүрээр үүрийн бүрэнхийгээр идэвхтэй. За эжилтэн зарцуулж байгаа идэвхтэй цаг нь бол хоногийн нэг 29-оос 32-3 орчим хувийг л эжилтэн төрчмтэй зарцуулна. За мөн нэг 26-7-оос 30 орчим хувийг л хэвтэж хэвтэх анирдах тийм үйлдэл зарцуулдаг. За бас нэг 26-7 хувийг л ер нь л тухайн орчин нутгаан хянах хязгаарлалтаа үргэлжлүүлэх өөрийн нутаг усан юу гэдгийг сахиг харах тийм ээ. Гадны өрөмтд орж ирсэн үгээс хязгаарлаж харах тэмдэглэх ихэвчлэн өөрийнхөө баас жишээр тухайн орчин хэл хязгаараа тэмдэглэж явах ийм үйлдэл зарцуулдаг юм байсан.
А тэгээ нэг хөдөр маань бол нэг 4-5 гэрэгчин гэрээ ерөнхийдөө гэрэгт эмийг им хөдрийг бол ерөнхийдөө атгуулж хариулна сүргэлнэ гэж нэг зэнд азар болж их юм да тийм ээ. Ингээд үүсэх нь 2-3 бүл хөдөр тэнд байсан. Тэрэндээ зориулаад тухайн орчноос хадлангийн үүс бэлтгэсэн. Төрөний миний яриад байдаг нэг 25-аас 30 орчим зүйл ургамлтай ийм бэлчээр байсан гэдэгсэн. Тэр хэсгээсээ л ерөнхийдөө хадаж авсан үүс ургамл маань байгаа. Тэгээ тэр дотроос бол дандаа имийн шинжлэртэй юмнуудын түүж иддэг. За өвөлдөөн бол зөвхөн бид нар хучны навчийг бол намар хураагаад авч тавьж өгдөг. За хагийг бол зөвсгөр тийм модны хус хушин дээр наалтсан хагуудыг бол зориуд дөр унсан мөчр зөчртэй түүж аваач өгөх ийм байдлаар өгж ерөнхийдөө ичдэж илхэн гормыг хангаж ийсэн. Дээрээс нь зэрлэг өдрүүдэд байгалийн орчныг хязгаарлалцсан учраас бид нар давс хужрыг бас тохон орчинд нь тавьж өгөх ийм байдлаар ер нь хөдрөө малалж явж ирсэн л да. Тэгээ ер нь хаг хөвдөөн за мөөг энтрэ ихэд идэж байгаа энэ нөхцөлдөө бол усны хангамж нь ерөнхийдөө ханддаг. Аа зориудаар бид нар бас тодорхой хэмжээнд ус тавьж өгдөг. Иймэрхүү байсан. Аа ус уугаад ингээд байгаа нэг харагдаад байхгүй хэрнээ нэг усаар дутагдаад байгаа шинж чанар бол тэнд амт энэ төр үл илрээд идэггүй юм л да. Тэгэхээр энэ бол бас өөрийн тийм ичдэж илэхэн нөөцийг зохицуулах усныхаа гормыг барь хадгалах ийм чадамж нь нэхлээд өндөр ийм амтэн харагдчихсэн. Яа одоо энэ үед хадланг хадж чана дөө. Аха. Энэ. Аха. Хадланд гарцсан одоо бургастай гэдэг газар байна л да. Аха. Бургастай гэдэг газар хадлангаа хадж байна. А энэ ангаах судлалын эм судлалын багшаас зөвлөгөө авчихна. Энэ ургамлын талаар нэмэлт зөвлөгөө авчихна. Энэ одоо эмийн ургамл юу? Ингээд би яг ерөнхий явцсан байж магадгүй шүү дээ төдэжих сургуулийн өсөхтэй. Тэгвэл энэ одоо хэм багшаас зөвлөгөө аваад явж гэн. Өлзий сайхан багшаас зөвлөгөө доктор профессор ингэж тэжээлдэгт нэг шинж тухайн үндэстэй орсон. Манай хадлагын баг. Хадлын баг маань одоо ингэж бухлаа хийгээд ингэж байж энэ да. За дараа нь одоо манай хадлагын баг жинэ. Баг жин ингэж бийлдсэн. Ингэж л одоо сайз дээрс үс судалцах болсон хэрэгэ шинжлэх ухааны үндэслэл оруулж байна. Тэгээ дараа нь одоо мөөг төгөрг ажилтнууд оруулсан. Энд мөөг төгөх ажилчдаа миний патентын ажил юм да. Шууд одоо энэ ярихад би хийж чадчихна. Урд нь ягаад хүдэртэй мөөг төгж өгсөнгөө вэ? Ягаад мөөгийг борцолж өгсөнгөө вэ? Ягаад тэжээсэнгөө гэдэг асуудал. Тэгээ одоо би жинк мөөгөн дээр ажиллаж байна. Тэр их мөөгөн дотор байжээч энийг төвж өгөхгүй явдаа гэж сүйд боддог байсан. Ингээ дараа нь мөөгө ангил сурсан, мөөгөн дээр ажил сурсан. Тэ. Дараа нь одоо энэ шуудаанд хийгээд одоо ингээд эн чинь үчирттэй шуудаа шүү. Одоо бид нар захтараас нэг хүнсний нөгөө худалж авах нэг таар шиг шууд байна уу? Салхи ордог. Тийм ээ таар их нүхтэй. Тийм шуудаанд хийж шв. Сатаахын тулд. Тим шууданд хийгээл ингээл одоо тижээгээд явсаа явсан. Тэгээ одоо нөгөө хөдөрүүд маань миний хөдлөж явсан хөдөр дараа нь бүр ийм болцсон. Бөөр ингээ суваа өхөр шиг болцсон. Бүр ингээ тарган. Ингээ нуруу муруунд бүр ингээ тэгш болцсон. Ингээж амархан амтны хоол боловсруулах тижээлдгийн онцлогийг надад бол энэ одоо тун амархан ингээ тэнхэрсэн дээ. Тэгэд ингээ хөвсцэн болсон. Хөвсөн л дээ. Тижээлдгийн асуудлыг ингээ шийдсэн. Дараа нь одоо хагаа төвж бэлдчихэв нэ. Хагаа. Хагаа төвгээд нөөслөөд бэлдчихэв. Дараа нь энэ хагийг ботаникийн хүрээлэнгийн доод ургамал судлаач Инктуй гэж хүүхэн байгаа Оросд төгссөн. Тэр хүүхэн дээр очиж энэ ургамлын химийн бүтц найрлыг тогтоож мэдэж авсан. Тэр асуудлыг ингэж шинжилгээний үндэстэд оруулж тэгж явсан. За, бадан хөвдөр бол ерөнхийдөө хагаар хоолж хоолдог амьтдын нэгт ордог. Миний судалж яснаар уншсанаар бол 10-аас 12 сарын хооронд одоо ороо орно гэх юм да тий. Үржлийн одоо үе нэхэлдэг. Энэ үед одоо орхосоо өмнө маш их одоо
зүйлийн хагийг хол хүнсэндээ хэрэглэдэг. Энд дундаа бол хаг маа би урд нь ярьж исэн мөөгний нэг төрөл зүйл гэж үздэн шүү дээ. Тэгэхээр намрын хувьд бол мөөг бол маш олон янзын төрөл зүйлээ мөөг гард. Энд дээр бол хортой хоргүй хамаагүй бүх мөөгийг одоо хүдэр иддэг юм байна. Тэгээд дараа нь болохоор ингээ хүүтрээд ирэн тэнгүүтээ хагаа иддэг. Тэгжээч энэнийх нөгөө заарынх нь тэр чадвах, заарынх нь тэр үнэрийн энэ одоо хэмжээ концентрац нь бол нэмэгдээ нэг зүйл татал байдаг юм байна гэж судлаачдын үр дүн байдаг. За тэгээд энэ хаг өөрөө болохоор их анхлуун юм гоё юм одоо тансаг үнэртэй байдаг. Тэгээд олон орнд бол энэ зарим зүйл хагийг бол одоо үнэртэй ус гоо сайхны бүтээгдэхүүний найрлаганд одоо үнэр оруулах хэлбэрээр ашиглаж ирсэн. Тэр утгаараа бас энэ хагны энэ химийн шинж чанар тэр хагны өөрийнх нь тэр уургийн болон ер нь бусад буурс урмлаас илүүтэй бол шим тэжээлийн бодис агуулж байгаа гэдгээр хагийг бол хоол үнсэндээ хэрэгсэн энэ амтны энэ заарынх нь энэ өгөрмөц үнэр энэ үнэрт бас энэ хоол тэжээл нь нэг асанда нөлөөлж байна гэдгийг бол юм уу таарч болох юм аа. За мөн нөгөө талаар бол энэ хүдрийн заар бол өөрийнх үнэртэй ийм түүхэд байдаг. Ер нь уламжлалт танга ухааны ном зохиолуудад бол одоо чадал нь бол үнэртэй байдаг гэж ингэж үздэг. Хадгалахтай хамгийн гол нь тийм их битүүмжилсэн савнд хадгалах хөстэй. А үнэр нь гарчих юм бол чадал нь буурчдаг гэж ингэж үздэг. За тийм учраас бол энэ хүдрийн заар агуулсан одоо янз бүрийн одоо үнэртэн манай хүрээлэн бол одоо энэ хүдрийн заартай одоо ингрийн зүүлт хийсэн байгаа. За энэ ингрийн зүйлт бол одоо энэ коронавирусын үед бол одоо энэ вирусын халдвараас одоо тухайн хүмүүнийг бол урдсан сэргийлэх. Одоо вирусын халдвар одоо тусахгүй байх. Ийм одоо ингрийн зүйлтийг хийсэн. За бид бол энийг хийгээд энэ одоо Монголынхаа хүн амд одоо энэ эрүүл мэндэд нь тусдын болох зорилгоор одоо үйлдвэрийнх нь үнээр энэ одоо хүдрийн зартай ингрийн зүйлтийг бол одоо зарж борлуулж байгаа. За энэ зүйлтийг бол аваа зүүчгэд бол нэг 3 сарын хугацаанд бол одоо хүчнтэй одоо вирусын халдвар бол авахгүй. Ийм одоо чухал юм зүйлтийг бол хийсэн байнамаа. За тэгэхээр энэ хүдрийн заар гэж уламжлалт тань гавханд маш өргөн хэрэгэлдэг ийм одоо эмийн түүхэд байна. За тэгэхээр уламжлалт тань гавханд энэ эмийн түүхэдийг бол бас дотор нь ангилж үздэг. За хүдрийн заар бол энэ Шими эмийн аймаг дотор орж явдаг. Тэгээ Шими эмийн аймаг дотор бол одоо амтны эрд сургамлын гаралтай түүхэдүүд байна. За тэр дотроос бол одоо амтны гаралтай түүхэдээс бол энэ хүдрийн заар бол маш их өргөн хэрэглэгддэг ийм Шими эмийн аймаг дотордог түүхэд юм аа. Тэгэд судлаач нар судалгаа хийж үзсэн байна. Манай болд сайхан доктор энтрийн судалгаагаар бол ер нь энэ уламжлалт тань ухааны нэг 40,000 жорыг төвөрлж аваад тэр дотор одоо хүдрийн заар ер нь ямар хэмжээтэй орсон байна вэ? Давтамж нь ямар байна уу гэдгийг судалж үзэхэд бол нэг 40,000 жорын нэг 573 жоронд нь бол хүдрийн заар орсон. Ийм одоо судалгааны үр дүн гарсан. Тэгээ энэ байдлаас харахад бол хүдрийн заарыг бол үнэхээр одоо их өргөн хэмжээнд хэрэглэдэг нь бол эндээс харагдаж байна. За ер нь хэрэгж ирсэн түүхийг нь үзэх юм бол ер нь манай энэ Монголын уламжлалт тангаа ухаанч өөрө 50,000 жилийн түүхтэй гэж ингэж судлаач нар тогтоосон байдаг юм. А тэгвэл одоо энэ ангаа ухаан ингээд үүсээд явж явах энэ бүхэл цаг хугацаанд бол хүдрийн заартай энэ одоо жор найрлтуудыг бол эмчилгээ үйлчлэгэнд хэрэгжилж исэн байна. Тэгэхээр 500 гаруй жорын найрлганд орно гэдэг бол үнэхээр өндөр хэмжээнд хэрэгжилж ирсэн харагдаж байна. Тэгэхээр энэ хүдрийн заар орсон жоруудын хэрэглээ ер нь ямар онцлогтой байна вэ гэдгийг бол бид бас судалж үтсэн. За ингэж үзэхэд бол энэ бол бас хэд хэдэн өвчнүүдийн үед бол маш их хэрэгэлдэг ийм одоо жор найрлтуудад орсон байна. За нэгдүгээрт нь бол одоо энэ нэн хижиг өвчний үед бол одоо нэн хижигийг дарах ийм зорилгоор хэрэглэж байсан байна. Энийг уламжлалт тань ухаанд бол халдвартай халуун өвчин гэж хэлдэг. Одоо бид нар сайн мэднэ ханиад томооноос өсүүлээд энэ одоо үүсэж байгаа халдвартай халуун өвчнүүд тодорхой одоо энэ бактери вирусын гаралтай одоо үүсгэгчээр үүсэж байгаа энэ өвчнүүдийн үед бол энэ хүдрийн заарыг бол одоо голж хэрэглэдэг ийм одоо үндсэн түүхэн хэд нэг байна. За хоёрдугаарт нь бол одоо энэ төмөдрлийн системийн эмгэгүүд энэ цагаан судасны өвчнүүдийн үед бол хүдрийн заарыг хөргөн хэмжээнд
хэрглэж исэн ийм их сурулж байна. За дараа нь бол энэ халуун дарах буюу одоо орчин үеийн ойлголтоор бол энэ зочмог хурц өрөвслүүдийн үед одоо өрөвслийг дарах, өрөвслийн эсрэг үзүүлдэг ийм чухал нөлөөтэй. За мөн одоо хатгалгыг дарах буюу одоо хүчтэй өвдөлт намдах ийм одоо үйлчилгээнүүд байдаг. За ийм одоо үндсэн заалтуудаар бол их өргөн хэмжээнд бол хэрглэж байсан байна. За одоо ингээд дэлхийн нийтэд бол энэ коронавирус гээд одоо айхтар ийм вирусын гаралтай халдварт өвчин одоо цар тахлын хэмжээнд дэгдчихэд байж байна. За тэгээ энд бол одоо энэ дорн дахны арт түмэн уламжилт анагаах ухаан одоо нэг их сурвалж ийм арт түмэн бол энэ хүдрийн заартай одоо ийм бэлтгэлүүдийг хэрэглэх энэ ажлууд бол үнэхээр их үр дүнтэй байгаа. Жишээлбэл одоо энэ бүгдээрмт хэдэд арт усад бол коронавирусын халдварт өгцсөн үед энэ манай өвөр Монголын одоо энэ Монгол эм эмнэлгийн эмчтэн маань бол энэ хүдрийн заартай ийм бэлтгэлүүдийг бол өргөн хэрэглэж ирсэн. Энэ бол их үр дүнтэй байсан. Жишээлбэл одоо Банцтай 12 гэж юм байна. За энэ нэмийг бол хэрэглэж ирсэн коронавирустэй нэг 70 хэдэн тохиолдолд бол хэрэглэсэн байна. За ингээд бол одоо тэр вирусыг бол одоо устгаж ирсэн. За мөн одоо тэр халууралт, амьсгалт, зовирч шаналгаануудыг бол арилгаж ирсэн. Ийм одоо үр дүнтэй байна. Все, давай, ух, беги, беги, моя хорошая, беги, куда побежишь, беги, беги, беги. За тэгээд шийдэл бид тэр мэдэрт хоолт хийжэл бусад амьтдын одоо оргонох үүрн болдог. Шууд бол зам шууд бол хагийг зөвхөн үүрэндээ ашигладаг. Хагаар үүрээ засдаг. Тийм зөвхөн төгөлзүүлэн шууд бол манай гарын ертөндс төр маш их байдаг юм байна. А манай Монголын ард хүмүүс бол хагийг бол шууд одоо хоол хүнсэндээ хэрэглэж ирээгүй тийм ёс заншилтай. Африкийн одоо үсгэлэнд одоо нэрвэгцэн улс орнууд байна. Мөн дэлхийн 2 дугаар дайны үеийн дараа ч гэсэн тэр дайны хүлд нэрвэгцэн ард хүмүүс бол хагийг буцалгаж одоо хоол үндэндээ хэрэглэжсэн түүх байдаг юм байна. А манай орны хувьд бол хагийг бол зөвхөн одоо бусад ном судалт өгөөснөр бол одоо хавдсан одоо эдэбэрт баригдсан тийм одоо арс ууны болон янз бүрийн тэр шархлаанд бол гадуур нь шавшиж хэрглэжсэн. А зарим зүйлийг бол энэ өрөвслийн эсрэг эмчилгээнд бол хэрглэж ивжсэн байлаа. Гэхдээ энийг бол маш манаар том бол маш болгоомжлоо хэрэглэх хэрэгтэй. Учир нь гэвэл энэ өөрөө бол энэ маш хүчтэй бодис элементүүдийг агуулдаг учраас тэрийг би хүний бие организм өөртөө шүүх тийм чадхан зөвхөн илгэнд наагддаг. Ийм учраас илгэний цироз үсгэх, илэг өвчлөх юм гол үндслэл болдог учраас зөвхөн хар хамаагүй тааралцсан. Оо энэ зүйл ашигтай юм гэлээ. Энэ зүйл бүрэн сайн юм гэлээ. Энэ зүйлээр нойр булчирхай идгээд юм гэлээ гэсэн тийм даам ямар ч шинжлэх ухааны үндслэхгүй юм хоосон цуяар нь итгэж болохгүй. Эргээд энэ маань өөрсдийн маань цэвэр эрүүл мэндэд нөлөөтэй учраас монголчтой хэрэглэх хэрэгтэй. Тэр хатуу хад чулууг одоо өмхөрүүлж ингээд буталж байгаа тэр элементүүдийг танаар ууж анаа л гэсэн нэг талаараа. Бидний судалгаагаар бол нэг юмдээс яг нэг 600-700 грамм орчим тэжээл бас идээд байна вэ гэдгийг гаргасан нь юу гэхээр ер нь нэг хоногт нэг улирлаасаа хамаарад нэг 350-аас 360 70 орчим грамм хоргол гаргаад байгаа. Энэ нь болохоор үндсэндээ 2100-аас 2200 орчим ширхэг ийм хорголыг гаргачихж байгаа. Тэгэхээр эндээс аваад үзэх тэнцэргүүл төтийлэн дих хэмжээний өндөр төвшөнд тийм тэжээл идэт ах нь бол тэр амтан идэдгүй юм байна гэдэг нь харагдчих. Нөгөө талаасаа идэж байгаа ургамлуудынх нь өөрийн зүйлийн бүрдэл нь дандаа тийм шимт чанар өндөртэй тэжээлүүдийг идэж байгаа учраас тэгээд шимт чанар өндөртэй тухайн ургамлуудынхаа аль болох бас шимт чанар ихтэй хэсгүүдийг сонгоод идчихэж байгаа. Тийм учраас энэ амтан бол нэг төдийл нэг хэмжээний тэжээлийг идээд зүлхийгээд ингээд байх шаардлага бол байхгүй. Дээрээс нь өөрөө байгаль дээр өөртөө дайсагнагч амтан их олонтой. Тийм учраас тэрнээсээ хамгаалах зорилгоор бол аль болох хөнгөн шингэн байх ийм чиглэлдээ өөрөө дасан зогцсон амт. Одоо бидний нөгөө тэжээлийн мал шиг хоньны мал шиг зүлхийсэн гэдэгтэй байх юм бол нөгөө харааж дүүлэх энэ чадамж маань бол ер нь багасаа явчих штэ тийм ээ. Тэгэхээр энэ талаас аваад үзэх тэнцэр тэрэндээ зориулсан ер нь өөрө хөнгөн шингээд штэ. Идэж байгаа урмын тэжээлүүдэнд айл болох шимт чанар өндөртэй ийм үүд гэдсэн байж идэг.
Бид нар судалгааны эдсэн дижилийнхэн зүйлийн бүтц бүрдэхүүнийг бас тодорхой төвшнгээр үлрэлийнхэн онцлогоор бас аваад үзжил байсан л да. Ер нь зуны үлрэлт бол хагийг бол нэг ойролцоогоор хоногт идэх дижилийнхээ 17-оос 20 орчим хувийг хувьд нь оруулж идэж яана гэсэн тийм ажиглалтын бүртгэл баг. А хүүд бол нэг зуныхаа үлрэлт бас нэг 7-оос 9 орчим хувьд нь. За бэлчээрийн ногоо бол нэг 9-оос 13 орчим хувьд нь идэж яана. А тэр дотроосоо тэр нөгөө нохойн гушууны навч за хушны шилмүүс гэдэг юм уу ийм түүхүүдтэй болохоор ихэвчлэн 32 хүртэл хувьд идчих 28-аас 32 хүртэл идээд явчих. А өвлийн үлрэлт болоод ирэхтэй зэрэг ер нь идж байгаа тийжлийн нь бол нэг 60 гаруй хувь нь дийлэнхтэй хаг болоод ирчих байгаа модны хаг. За тэгээд нэг хөвдөйг бол нэг 3-аас 7 хувьд нь хөвд идээд за байгалийн хатлангийн өвсийг оруулаад ингээд өгөхтэн зэрэг нь 24-аас 28 хувьд нь идчих байгаа. Ийм судалгаа байж байгаа. За тэгээд хушны шилмүүсийг бол нэг өвлийн үлрэлт нь 3-аас 7 орчим хувьд нь иддгийм байна гэдэг ийм судалгаа гарсан. Тэгэхээр энэ идж байгаа ургамлуудын маань ерөнхий найрлага бүтцийн хувьд ингээд ер нь авах юм бол ер нь эпирт нэгдэл өндөртэй, алкалоид нэгдэл өндөртэй ийм ургамлуудыг их иддгийм байна. Дээрээс нь дандаа имийн шин чанартай юмнуудыг иддгийм байна. Энэ нь эргээд нөгөө заарынхаа бүтц шин чанарт нөлөөлдгийм байна гэдэг ийм судалгааг авч гаргаж ирсэн. Тэгэд бидний бас ажиглалтын төвшөнд хийжсэнээс гадна олон улсын төвшөнд хийсэн судалгааны төвшнүүдтэй бид нар бас нэг харьцуулаад үзэж ирсэн юм л да. Ер нь заар маань бол өөрөө тэр ардын уламжилт ангаах ухаан. За тэгээд дээрэс нь гоо сайхны тэр үнэртэй усны энэ дэр нөгөө үнэр хадгалагч баригч шин чанартай үйл ажиллагаанд оролцдог. Нөгөө дуун дараа гардаг шүү дээ. За өдрийн зарга шингээсэн юм ах уу гэдэг тийм ээ. Тэгэхээр нөгөө үнэр барих чангах ийм үйлчлэгээ үзүүлдэг учраас тэр нөгөө эфир агуулсан хүчний навч хаг хөвдөй иддэг. Дээрээс нь имийн чанартай тэр алкалоид нэгдэл өндөртэй антиоксидант чанар өндөртэй ийм түүхүүдийг иддэг учраас нөгөө заарны маань бүтц чанар нь бас өөр өөд юм байна гэдэг ийм юм ажиглаж байгаа гэж байна. За тэгээд ер нь энэ хүдрийн заарын судалгааг бол бид 1984 оноос хойш бол нэлээд одоо эрчимтэй хийж эхэлсэн байгаа. За тэр 1984 онд бол Монгол улсад энэ одоо хүдрийн туршилт үйлдвэрлэлийн одоо энэ аж ахуйг хүдрийн аж ахуй байгуулах энэ ажлыг бол одоо зохион байгуулсан байдаг. За тэгээд энэ аж ахуйг бол одоо байгуулах саналыг гаргасан. За энэ аж ахуй маань одоо ямар хуу аж ахуй байх вэ гэдэг одоо энэ анхны одоо бүх зүйлүүдийг төлөвлөсөн эрдэмтэн бол одоо Актимч Хайдар багш байгаа. За ингээ Хайдар багш бол анхын энтхэг улсад бол хөдрийн аж ахуй үзэж ирээд ингээ Монголд бол одоо энэ хөдрийн аж ахуй байгуулах нь бол их ач холбогдолтой юм байна гэсэн ийм санал гаргаад ингээд одоо энэ хөдрийн аж ахуйг бол 1984 онд бол анх байгуулсан байдаг. За ингээд энэ хөдрийн аж ахуйг байгуулад одоо энэ зэрлэг хөдрүүдийг барьж гарчлуулах энэ ажлуудыг бол хийж эхэлсэн байгаа. За ингээд энэ нэг үндсэндээ одоо 36 жил энэ аж ахуй бол одоо байгуулагдаж эхлээд ингээд үйл ажиллагаа явж байна. За ингээд одоо хөдрүүдийг бол одоо барьж гарчлуулсан. За мөн хооронд нь бол одоо эвцэлдүүлэхт орулсан. За үр төлүүдийг бол хүлээж авсан. Тэгээ энэ хөдрийн бол одоо зан төлөвийн судалгаа тэр биолог, зоолог, за мөн одоо тэр идэж дижилийн судалгаа гэсэн ийм одоо иж үрэн судалгаануудыг бол хийж гүйцэтгсэн байдаг. За мөн одоо эр хөдрөөс бол одоо заарын сааж авах. За ингээд одоо сааж авсан заарын дээр бол одоо хийм, промклог, технолог, стандарт одоо эмнэлзүүн судалгаануудыг бол үе шаттайгаар хийсэн байгаа. За ингээд бид бол одоо жишээ дуртахад бол хамгийн сүүлийн жишээгээр бол бид бол энэ сүүлийн 3 жил одоо Бүгдээрмт хятад ард улсын өр Монголын өртөд цохорны тарэлэнгийн их сургуулийн эрдэмтдтэй хамтраад Монгол хятад хөдрийн үржил генетикийн харьцуулсан судалгааг хийж одоо 3 жилийн одоо шинжилгээний технологийн төсөл дэжлийг хэрэгжүүлсэн. За энэ төсөл дэжлийн үрэнд бол бид бас нэлээд олон асуудлуудыг шийдсэн байгаа. За тэгэхээр манай байдаг хөдөр бол Бадам хөдөр гэж Моксус Моксибирус гэж. За хятад бол одоо энэ аж ахуйн чиглэлээр үржүүлж байгаа хөдөр бол айн хөдөр уу юу? Москус Берзовский гэж ийм одоо зүйл хөдөр байдаг. За гаднаас нь харахад бол одоо ялгарх шинж маш багтай хоорондоо хижилхэн.
За тэгтээ бол ийм хоёр өөр зүйл хөдөр байгаа. За ийм хөдрүүдийн бол одоо генетикийн иж үрийн судалгааг бол одоо энэ 3 жилийн хугацаанд хийж гүйцэтгсэн. За тэгээд одоо дэлхийн шинжлэх ухаанд анх удаа хөдрийн одоо генетикийн одоо иж үрийн одоо нуклеотидийн дарааллыг бол секвенс гэж юм бол хийсэн байгаа. Нуклеотидийн дарааллыг бол тогтоосон. За тэр дотроо бол одоо филогенетикийн мод гэж юм босгож хөдрийн одоо гарал үүслийн талаар шинжлэх ухааны дүгэлт өгсөн байгаа. За мөн одоо энэ эр хөдрөөс одоо заар гэж одоо энэ чухал зүйл ялгардаг эмчилгээний хүндтэй түүхэд тэгэхээр энэ заарыг ялгаруулж байгаа энэ удмын одоо мэдээлэл тэр одоо генийг одоо эр чаях чиглэлийн судалгаа хийгээд тодорхой генүүдийг бол одоо олж илрүүлсэн байгаа. Ийм үр дүн гарсан. За мөн одоо нөгөө талаас бол энэ хөдрийн заарын одоо ийм судлалын судалгааг бол нэлээд одоо тийм цогц байдлаар бол хийсэн. За ингээм ийм судалгааны үр дүнд бол их олон үр дүнгууд гарсан. За энэ хөдрийн заар гэдэг мэн бол төмөдрлийн системд бол их сонгол нөлөө үзүүлдэг. За мэдрэлийн эсийг бол одоо сэргээдэг. Нейрогенез гэдэг нэмийг бол дэмждэг. Ийм одоо чухал нөлөө үзүүлж байгаа нь бол энэ судалгаагаар илэрч гарсан байгаа. За бид бол дуршилтын амьтан дээр бол одоо тархины цус харуулт үүсгээд төмөдрлийн системийг гимтээгээд ингээд одоо энэ хөдрийн заартай им бэлтгэмлийг өгч судалгааны ажил хийсэн байгаа. За энэ үед бол одоо тэр гимтдсэн байгаа одоо тархины хэдийг гимтлийнх нь одоо хэмжээг багасгах. За мэдрэлийн эсийн одоо эргэн сэргэлтүүдийг сайжруулах. За мэдрэлийн эсийн тэр апоптозын процессыг бууруулах. За тэнд явагдаж байгаа одоо өрөвслүүдийг дарж өрөвслийн эсрэг нөлөө үзүүлэх. За мөн одоо нейро протектор уургуудын ялгарлтуудыг одоо нэмэгдүүлэх. За мөн одоо тэр дуршилтын одоо амьтны хөдөлгөөний итвхийг сайжруулах гих мэтлэнгийн одоо их олон талын ийм одоо эерэг үр дүнгуудыг үзүүлсэн. За бид энэ хөдрийн заараас бол одоо гол үүчлэгч байсан Москоныг ялгаж аваад одоо Солонгосын эрдэмтдтэй хамтраад ийм одоо дуршилтын журмаар тарилга хийх одоо энэ технологиг боловсруулсан байгаа. За ингээд энэ дуршилтын журмаар гаргаж авсан нейро Москоныг тарилгын эмэлзүүн судалгааг бол одоо бид бас хийж гүйцэтгсэн байдаг. Тэгэхээр энэ эмэлзүүн судалгаа хийх гэдэг бол өөрөө их тийм нарийн төвөгтэй асуудал байдаг. За эрүүл мэндийн яамнаас одоо ёс зүйн зөвшөөрөл авч энэ судалгааны ажлыг хийж гүйцэтгсэн. Одоо дөнгөж ингээд тархинд нь цус аравцсан ийм одоо өвчтнүүдэд бол 100 өвчтөн дээр бол энэ судалгааны ажлыг хийсэн байгаа. За энэ одоо судалгааны ажлын үр дүнгээр бол тэр хүмүүсийн одоо цус харгалтын үед үүсэж байгаа тэр олон төрлийн одоо цогёр шаналгааг бууруулах, тэр хүмүүсийн одоо хөдөлгөөнийг сайжруулах, ер нь бол одоо ингээд гар хөлн саачсан, ямар ч мэдээгүй болцсон, хэвтэрт орцсон байгаа хүнд бол одоо нэг курс эмчилгээ, энэ одоо хөдрийн зартаа тарилга, нэг курс эмчилгээ хийсний дараа за тэр хүн байна бол одоо хөдөлгөөнийг сайжрах, за босоод одоо орон дээрээ суух, за одоо таяг энтер ашиглаад одоо ойр зуур явах, одоо нойлд орох тийм ээ. Иймэрхүү одоо сайжралуд байгаа. За мөн одоо энэ булчингийн агшилтыг бол их сайжруулж байгаа. За энэ гарын хатгалтын хүч гэдэг юмыг бол үтсэн байгаа юм л да. Тэгэхээр эмчилгээний өмнө бол одоо байсан гарын хатгалтын хүч, за эмчилгээний дараа бол 3-4 дахин нэмэгдсэн. Гэх мэтлэнгийн одоо ийм эмнэлзүүдээр бол ийм тодорхой үр дүнгууд бол гарч ирсэн байгаа. Ер нь хөдрийн заар бол өөрөө тэр тархины нейрон эсүүдийг сэргээх чадамжтай байдаг юм байна гэдгийг баталж өгсөн. Тэгэхээр тархины эдэсийг сэргээх чанартай өнөхөр тэр маш их өндөр чанартай молекул өндөртэй тийм нэгдлийг өөрөө эдэж тэр өөрөө үйлдвэрлэж гаргадаг юм байна гэсэн ийм судалгаа гарч байгаа. Тэгээд юун дээрээс тэр зарын хөдрийн заарны гол түүхийг уу юм Москон гэдэг байгаа шүү дээ, тийм үнэрт бодсоо гаулаад байгаа. Тэрний тал дээр ингээд аваад үзэхдээ зэрэг заарны маань бүтцэд бол лаб байна гэж байгаа. Давирхайлаг бодис байна гэж байгаа. Тосны хүчлүүд байна, холестерин байна гэдэг ингээд иймэр өнгөнүүдийг гаргацсан. Тийм давирхайлаг нэгдлүүд их байдаг юм байна гэдэг.
Тэгээ тэр давирхайлаг нэгдлүүдийнх нь олон улсын түвшинд хийсэн судалгаануудаас аваад үзвэл Францад байгаа хүдрийн зарны тэр бүтцээс Энэгтгэгт байгаа хүдрийн зарын бүтц нь 3 дахин илүү найрлагатай байна гэж байгаа. Тэр нь болохоор нөгөө байгаль газар зүйн орчин дарахцаас хамаарат идж байгаа зүйл ургамлынхаа онцлогоос хамаарат яг нь бүтц нь өөр илүү байна гэсэн. Тэгэхээр Монгол орны нөхцөлд байгаа энэ хүдрийн зарны бүтцүүл тэр Франц гэдэг юм уу Энэгтгэгийн байгаа хүдрийн зарны бүтцээс нэх төдийлөнд бодох юмгүй илүү давуу байх магадлал байна гэж үзэж байгаа. Яагад бол Монгол орнд ургаж байгаа ургамал маань бол байгаль зүйн эрдэс суурь имцэл тасан зөвцөддөг зочир хөтөл зочир халалтын түвшинд өөрөө өөрийгөө хамгаалаад бий болж байгаа учраас тодорхой тухайн хэмжээний нөгөө бодисын сэлсэн хоёрч бүтээгдэхүүн гэдэг тэр антикстан нэгдлүүд нь байна уу тийм ээ юу нэгперт нэгдлүүд нь байна уу бус энэуд нь илүү нийлэгжилт явуулж байгаа учраас тэр хэмжээндээ хөдөрний зарын чанар өндөр байх магадлал нь байгаа. За бид бол одоо энэ төсөл дэжлийн өрөөнд хятад байгаа хөдрийн зартай Монголд байгаа энэ бадам хөдрийн зарыг бол харьцуулж үзсэн. Тэгээ харьцуулж үзэхэд бол бас яг химийн судалгаагаараа бас тийм онцлогтой зүйлүүд бол ажиглагдж байгаа. Тийм тэгээд тэр ер нь хөдрийн зарыг бол ингээд судлахад бол хөдрийн зарын дотор бол тэр биологийн төвт бодисуд бол маш олон төрлийн бодис байгаа. А тэр мускон гэж бодис бол ер нь бол голж илэрч байгаа тийм бодис. Тэгээ ингээд үзэхэд бол манай хөдөр бол зарим төрлийн бодисууд нь бол хятадын тэр ойн хөдрөөс бол хэмжээний хувьд их. За зарим төрлийн бодисууд нь бол бүр илэрхий баг. Ийм онцлогтой юм байлээ. Тэгээ тэрийг бол одоо эрдэмтэд юу гэж тайлбарлаж ийм гэхээр энэ газар нутгийн онцлог, эдиш тижээлийн онцлог байна гэж ингэж одоо ерөнхийдөө дүгнэж байгаа. Бид Монгол орнд гашаасан бадан хөдрийн зарын стандартчлалын судалгааг явуулж уг түүхийдээ дагуулагдах биологийн өтөвт байдлыг болох москоны агуулмжийг 2-4 ди нитро пенил гидрасын илрүүлэгч урвалжийн тусламжтайгаар парагтат өргөн ашиглагддаг өндөр өтөвч шингэний хроматографийн аргаар тодорхойлох арга зүй боловсруулсан. Ингэхдээ Өвөр Монголын эрдэмтдтэй хамтран боловсруулсан байгаа. За хөдрийн зааранд уурэг, өг тас нь тос бүхий холестерин, стероид бүтц бүхий нэгдлүүд, эрдэс давас, өнгөгүй хурц үнэртэй мускан агуулагддаг. Гол үйлчлэгч бодис нь мускан байгаа. Бид бол янз бүрээр үзье. Эхлээд бол нойр сүлээ сааж утсан. Эр өдрөө бол тодорхой хашаанд байгаа өдөр бол тодорхой хэмжээгээр бол хашаад бол барьж авна. За барьж аваад бол тодорхой юм зориултын давтсан байгаа. Тэр давтсан дээр бол одоо хөдөлгөөнгөө дөрөв хөлийн бол ингээд бэхлэн. За тэгээд одоо эхлээд бол бид бол унтуулж исэн. Тодорхой одоо нойр сүлэгч тариад тэгээд одоо тэр хүүдийн дугаар зарыг сааж авч исэн. А хятадууд бол зүгээр унтуулахгүйгээр саагад авчдаг. За бид бол одоо тэр унтуулахгүй одоо саахаргаар одоо эр хүүдрийг саах. Энэ одоо туршилтын ажлуудыг бол одоо хийж байна. Хүдрийн зарын дээр бол анхаарал болгоо. Жийлүүл одоо жирэмсэн эмэгтэйчүүд хүдрийн зарыг бол одоо хэрэглэх нь бол эсрэг залттай байдаг. За хүдрийн зар бол өөрөө маш их хүчтэй ийм одоо төвхөйд учраас хүдрийн зарыг бол бас тодорхой хэмжээнд бол хоригдсан юмнууд бол байдаг л да. Жийлүүл одоо эмэгтэйчүүд одоо төрөх насны эмэгтэйчүүд бол энэ хүдрийн зарыг бол бас болгоомжтой хэрэглэх талаар дурдсан ийм зүйл байдаг. За мөн нөгөө талаар бол одоо энэ хэрэглэх заалтууд байгаа. Энэ хэрэглэх заалтуудаас бол босоо тохиолдолд бол хүдрийн зарыг бол одоо хэрэглэхгүй л гэсэн ийм одоо утга санаа байж байгаа. Тэгэхгүй энэ ч өөрөө эмийн төвхөд учраас эм найруулж байгаа учраас эмийг бол заавал эмчийн завраар л хэрэглэх ёстой. Эмчийн завраар тодорхой мэрэгжлийн үнийн зөвлөгөөгөөр ингээд одоо хэрэглэх хэрэгтэй байгаа. Ер нь ойн ургамлжилтийн төвшнүүдээр аваад үзэх юм бол модны хаяа, за тэгэл уулын бэл, хормоогоо модны сөөг тийм ээ сөөгрөх газрын дагсан энэ үг аваад үзэх юм бол ойн хөвд, ойн ургамлууд шивлэлээс ахгуулаад тийм ээ ойн ургамлууд ихтэйгээс гадна бидний яриа сонссноор тэр нохон хөшөө гэж ярьдаг ч тийм ээ нохон хөшөө эмийн сүд хоёр гэсэн ийм ургамлууд бол маш их ургам. Дээрээс нь нөгөө гизгэцгүүд тийм ээ ургадаг. А юнги гэдэг одоо бас нэг балт ургамал гэж бас зарим хүмүүс яриад байгаа. Юнги гэдэг ургамал байдаг. Монгол орныхон ойд хэрэгт
нуудаан цонхилж ургадаг. Энэ ургамлууд маань цонхилж ургадаг учраас эдгэрүүд маань бас тэр хүдрийн хич тижилийн гол нөөц болж явах. Ийм юм ажиглагдаад байгаа юм л да. Тэгэд ер нь эрдэмтэд гэдэг нь бол энэ хүдрийн хич тижил дээр нэг судалгаа хийгээд яваад байсан юм нь бол их багштай тийм ээ. Амжилттай мэдээлэл тэр яг тэмдэглэлсэн тэр дуламцрангуач гэдэг юм уу, сосор урмгаа. За тэр базар дөрж гэдэг ингээл базар дөрж биш базар дөрж гэдэг энэ хүмүүсийн судалгаа шинжилгээний юмнуудаас аваад үзэх юм бол тэр өгсөн хүдэр болон анчти агнсан хүдрийн гэж дотроос бол модны болон хүчны хар хуш болон шинсний самрууд бас гарч исэн гэдэг ийм тэмдэглэлүүд байдаг. Тэгэхээр бас хүнс тижилийнхээ юм өөрөө олж идэх энэ зорилгоор бол тэр хүчны шинсний ой өөрийнх нь амьдрал өрчмөд хушин шинсэн ойнууд шүү дээ тийм ээ. Тим ойд төгөлдөө сармарууга их амьдрал өчрөөс тэрийг бас идэжтэйжлийн нэг бүлэг болгож иддэг юм байна гэсэн ийм зүйл бол тэмдэглэгийг бол байдаг. А бид бол зориудаар тавьж өгөөгүй бидний тэр орчин дотор тэрийг идэжсэн юм бол ажиглагдаж харагдаагүй л дээ. Дээрээс нь бас нэг сөрөг тал нь юу гэхээр бид нэр тухайн нэг га тал байдал хязгаарлаа гашаалтсан байгаа байхгүй юу? Тийм учраас тэр дотор нөгөө хуш болон шинсний маань самар жимсэн баг учраас бас нэг хэдд илэн идэж ажиглагдаагүй байх тал байга. Тэрэн дээр бол үүсэх юм байхгүй. Ер нь уулынхаа царам таг руугаа орох тусмаа илүү сайн иддэг юм уу да гэдэг. Нийт тижилэн дээр сонгож иддэг байж магадгүй гэдэг юм харагдаж болж байгаа. Манай өөрийн энэ уламжилт одоо жор найрлагууд байна л да юмуд уламжилт юмуд. Бид түрүүс банстаа 12 ч гэдэг юм уу. За олон төрлийн юм байна. Баатар 7 энэ хөдрийн зараг уусан юм юмнууд байна. Тэр юмүүдийг бол бид нараас үйлдвэрлээд одоо нөөцөө нэмэгдүүлж байна. Сая бол эрүүл мэндийн сайдын энэ Монголын уламжилт танга ухаанаар коронавирусыг эмчлэх төр заавар батлагдсан байгаа. Сайдын тушаалаар. За тэгээд тэр төр заавар бол дотроо ер нь энэ коронавирусын халдвар авсан хүмүүсийг бол уламжилт танга ухаанаар 3 үе шаттай эмчилнэ. За нэг тодорхой нэг 20 төрлийн уламжилт хэмээр тэр 3 үе шатанд бол ингэж эмчилнэ гэсэн ийм одоо төр заавар батлагдсан. За тэр дотор бол яг үндсэн одоо өгж байгаа юмнууд байна бол нөгөө одоо вирусыг устгадаг, бактерийг устгадаг ийм одоо монгол юмуд байгаа. За тэр юмуд дотор бол бүгдээрээ нөхдрийн зар орсон. Тэр эмүүдийг бол одоо Монгол улсад нэг уламжилт танга ухааны чиглэлээр үйлдвэрлэл явуулдаг нэг 7 үйлдвэр байна. За энэ үйлдвэрүүд бол тэр эмүүдээ одоо үйлдвэрлээд одоо нөөц центрээ сайжруулж байгаа. За хэрвээ одоо энэ өвчин Монгол улсад одоо цар хүрээгээ тэлээ дэгдэх юм бол уламжилтын салбарын одоо эмч мэрэгчлэгчтэнүүд тэр төр зааварт одоо заагдсан Монгол эм тангуудаар коронавирустэй хүмүүсийг бол одоо эмчлэх энэ бэлтгэлээ одоо хангаад байж гэнэ л гэж ойлгож байгаа. Тэ. Яг одоогор бол Монгол улс хэрэглээг байна. Өвөр Монголд бол хэрэгэлсэн, бид түр хэлсэн. Өвөр Монголд бол 70 хэдэн тохиолдол дээр хэрэгэлсэн. Төрүүний л одоо энэ манай энэ төр зааварт орсон Монгол эмүүд дээр эмчилсэн хүдрийн зар орсон. За тэгээ тэр бол 100% үр дүнтэй байсан. Тэ. Тэр мэдээллийг бол бид бол мэрэгжлийн хүмүүсээс авсан баг. Энэ энд байна л та төр заавар нь эрүүл мэндийн сайдын тушаал 2020 оны 3 сарын 16-ны өдрийн А185 дугаар тушаалаар энэ төр зааврыг бол одоо баталсан баг. Тэгээ судлаач дэлгэнэмгүй юунаас аваад үзэхдээ бас амтэн тухайн хүндээ дасан зогц дасах чадамж нь бас байдгийн байна. Бас нэлээд амтэн хүнд тасамтгай байж магадгүй байна гэдэг шиг гарч ирсэн. Миний хувьд бол ер нь судалгаа хийгээ явж байхад бүхэл бүтэн нэг сар ямар ч хувцас солихгүйгээр тэр орчин дотор байнга орж гараад ингээл ойр хойрхон байсаар угаал хамгийн ойрхон буюу үндсэндээ нэг 100 м л ойрт би өөртөө ойртуулж чадсан шүү дээ. Тэгэл тэр юу идэж яана ажиглаж яана гэдгийг ингээд хардаг иймэрхүү болж чадсан. Тэгэхээр бас нэг өөрсн дасан зогцох чадамж нь бол бас мэдээ удаан хугацаанд бол дасчих юм байна. А гэхдээ тэр миний судалгаа хийжсэн амьтдын үнэл яг зэрлэг өдрүүд багхгүй гашаалтсан л болохоос зэрлэг өдрүүд. А дэлгэнэм докторийн хувьд бол тэр гашаан дотор төрөөд гараад ирэх тэнцэрэг нь нөгөө шовшроонуудын эхнээс нь химжилт хийгээд ингээд тижил тавьж өгөөд ингээд дасгсан учраас бас дасгах чадамж байна гэдэг юм ярьж байгаа.
яг хөө энэ итгэг солонгос хятадын хувьд өдр өндөр бол дотор нь перм үртэл байгуулсан баг та нар харсан баг тийм ээ перм дотор бижигнайл үсчээл ингээл явж байгаа тэгээд тэр юм дотороос бол тэд нар хөдөртүүл массаж хийгээд үүд юм уу зөөлөн байдлаар ингээд сургуулаад авах энэ тактикуудыг хэрэглээд авч болж байгаа тэгээд манайхны хувь дээр бол юу гэж ажиглаж яах вэ бидний хувьд юу гэж ажилсан гэхээр маш их стресс амархан ордог юм тийм Юу нь барьж аваад нойрсуулагч хийгээд барьж аваад ингээл явж байгаа нөхцөл төр стрессээс нь маш хурдан гарахгүй бол өөрөө хөөхэйлтэй ийм юмтай маш их дүрмтгий. Саяхан тэр би зүгээр судлаачдын нас сонсч ус үр авах тийм үрийн тэр захилгын гүдлэр зохиулаад авах ийм судалгаа их бас сая өдрийн станц дээр хийгдлээ гэж ярьж байгаа гэдэгт эрдэмтдээ хамтраад тэгээд бол тодорхой үр дүнд хүрсэнгүй бас тэр стрессд маш их дүрмтгий ийм байдаг юм байна. Үрээ өгдгүн байна авах боломж байна гэхдээ үрээ өгдгүн байна гэдэг ийм юмнууд гарч ирсэн. Тэгэхээр бид бол нэлээд сайн гаршуулж яаж л тэр сааж авах тийм ээ басаа чигээ зөвлөн байдлаар авах энэ асуудлыг нь ярих зүйтэй байх. А тэгээд дээрээсээ тэр байгалийнхаа аясаар өгдөг цаг хугацааг нь бас бид нар мэдрээд тэр цаг хугацаан дээр нь бас жоохон баг зэрэг чочрол өгөх юм бол өөрөө байгалийн аясаар тэр юм дээр цацх магадлал нь өндөр байгаа учраас тийм байдлаар авах нь илүү үр дүнтэй болов уу гэдэг ийм л харагдаж байна л да. Тэр нөхцөлд бол талсч байдлаараа гарч ирдэг юм байна гэсэн ийм юм ярьж байгаа. Тэр амчдын тэмдэглэл дээр бас байж идэг. Тэргэл сартай ингээд цацсан заарна. Сарны тунгалаг дээр нь цасан дээр ингээд талс тэлбэрээр харагдаж байгаа байдгаа гэт. Тэгэхээр тийм байдлаар ялгараад авах боломж байгаа учраас тэр байдлаар нь авах нь бас боломжтой болов уу гэдэг юм. А ганцхан эр хүдэр нь бол өөрөө тийм өмөртүүлэгчүүд зүй заараа бий болгодог. А эмгчин хүдрийн хувьд бол ерөнхийдөө тийм заарын хүүтэй гэдэг юм бол байхгүй. А яг хөө зүгээр ялгардаг юм нь юу гэхээр соёотой соёагүйгээр л ялгарч байгаа. Ир хүдэр нь бол өөрийнхөө тэр дээд өрөөнөөс ингээд доош гарсныг 7-8 см илүү гарсан тийм соёотой. Эмдэн соёо байгаа хэрнээ харагддаггүй. А тэр соёо нь бол өөрөө тийм нэг заавалчгүй тэр амьтан дээр тэр тулаан тэмцэлд ашиглагдаад байдаггүй. Зүгээр орой нийлүүлгийн үед л голчлон хэрэглэгддэг ийм соёо юм. Түүнээс бол тийм нэг дайсан амтнаас өөрийгөө хамгаалах ийм зорилтоор хэрэглэгдээд байдаг юм зүйл биш. Ер нь дайсан амтнаас өөрийгөө гол хамгаалдаг юм нь тэр өөрийнх нь биеийн өнг бүтц. Тэр орчиндаа дасан зогсож уусах тийм ээ ийм шин чанар нь дээрэс нь хурдан хөдөлгөө үүгээрээ л ялгаартай. Ер нь нэг метр 50-аас 2 метр өндөр дээр ер нь харайдга гэсэн тийм судалгаа байдаг. Ер нь харайлтын урт маа нэг 7-оос 14 орчим метр, зарим нөхцөлд 17 метр хүртэл урт сунаж харайсан ийм тохиолдлууд байж байдаг, бүртгэгдсэн байж байдаг. За, өстой тэр тавг бол тааж хэлэх боломж байхгүй. Тэ. Одоо бол ерөнхийдөө тэр тархацын үг аваад үсгтэй зэрэг хинтид байна гэсэн судалгаа байгаа юм. А тэр хөвсглийн байна гэсэн судалгаа байгаа юм, тийм ээ. А тэргээд тэр хойшоо бүтэл хамтын нуруу руу нилээд байна гэсэн тийм судалгаа байгаа. Уулын энэ богд бол энэ урдхан уулын дотор их байдаг гэсэн судалгаа байдаг гэдэг ч гэсэн одоо байхгүй болсон. Хомогдод алга болсон юм байна. Тэгэхээр хүн болон тэр бусад хүчин зүйл нөлөөлсөн байх зүйлдүр жилт янз бүрийн тоолболтой нутагшаа сэлгээ явчиж гэнэ гэсэн үг. Тэгэхээр тиймэрхүү байдлаар нутаг сэлгээд гараа явж гэнэ л да. Магадгүй өнгөрсөн жилийн төмөрөлтэй холбоотойгоор хойносоо магадгүй орж ирсэн байж магадгүй. Хэрэг тэгж орж ирсэн бол тэр нутагших зус сэлбэх нэг давуу тал болох л байх. Тэгэхээр би өнөөдөр бол тэд ид байна гэсэн тооцоог бол хэлэх боломж байхгүй. За манай судлаачийн тоон дээр бол байгаа. Нэрсэр хэдэн тоо байгаа. Гэхдээ тэрийг бол өнөөдөр яг бид давтамжаар баталгаажуулчих учраас зарлаад тэд байна ид байна гэдээ ингээд байх боломж байх байна. Бидний энэ дээр зөвхөн ер нь стресс их амархан авдаг юм байна гэдгийг бол бид ер нь ажилтар бол харсан. Тэр тижэл өгөө тавиад явж явах хооронд л мөн дөнгөж гараад ирсэн шавшоорхоных нь бариад авахт л зүрхний цохилт нь маш их тоон өндөрсдгөө гэж дэлгэний докторын судалгаан дээр байгаа. Тэгэхээр өөрөө бол стрессийг л авч яах гэсэн үг шүү дээ тийм ээ бид нар байна гэдэг юм. Тэр хүдрийн өөрийнхөн дээр амьдрэх орчин өөрийнхөн зан гаргаж ирэх сонин шүү дээ. Өөрийнхөө л хязгаарлагдсан нутгаар л амьдрна. Ирвс гэл ирвсийг өөрөөс өөрийнхөө бүс нутгуудыг тэмдэглээл явдгаа гэдээ манайхан ярьдаг тийм ээ. Хүдрүүл өөрөө яг л бас тэр ой дотор яг л турхан бүс нутгаар тийм тэмдэглэсэн газар дараа л амьдрна. Дайсан амьтанд хөөгдөөд явж гоод өрөөлийн нутг руу оронгуутаа буцаад эргэж гарч ирээд амьтандаа барилждаг.
Тэгэхээр тэр өөрийнхөө хил хязгаар дотор л ингээд яваад тэрэн дээр баадаг шийдэг байдлаараа ингээд өөрийнхөө бас хийсээр улан өөрийнхөө тусгай өнөртөөс байгаа. Тэрнгүүрээ нутагтаа хязгаар тавиад яваад өгдөг. За тэр дэлгэн юмгүй болон тэр хамчтын судалгаан дээр бол бид нар юу гэж ярьж байгаа юм хэрэг ер нь заар өөрөө заараараа өөрөө тэмдэглэгээ хийдэг юм байна гэдэг нэг юм яриад ирсэн. А гэтэл манай сүүлд бидний хийж байгаа ажилт судалгааны үүдээс одоо бол ер нь батлагдах шинжтэнд орчлоо л доо. Юунаас бачиргал докторантын судалгаанаас аваад үзэхдээ ер нь заараар биш юм байна. Сүүлнийхэн уг дээр тийм гуурстай юм байна. Жочмог юм гуурсрах юм байдгийн байна. Үзүүр дээр. Тэрнээсээ бас ийм үнэрт үз зацдаг байж магадгүй юм байна. Тэр нь их сонир үнэртэй байдгийн байна гэдэг. Тэр нь бол одоо ер нь дайсан амт өөрийн ирээд бариад авахд бас зацдаг гэдэг юм л да. Тэгээд зүхтах нэг юм сонин үнэртэй үсттэй байдаг юм байна гэдэг. Тэгэхээр тэр байж магадгүй тэрнгүүрэн тэмдэглэгээ хийдэг байж магадгүй гэдэг ийм таамаг төвшүүлсэн ер нь бас нэлээд судалгааны маань үр дүн баттай байх магадлал нэлээд орж ирж байгаа. Үр дүнгүүдээ сараад хад. Тэгэхээр тиймэрхүү байдлуудаар өөрийнхөө нутаг хязгаараа тодорхойлоод эзэмшээд авчдаг. Тэр ариал нутаг дотор нь өөрөө амьдарч сэлж явдаг. Тэр орчны тэнцвэрт байдал алдагдаад ирэхэд буцаа дахиад явах нь өөрөө шинэ ариал нутгийг хайдаг ийм шин чанартай амт юм байна гэдэг. Тэгэд анчд бол өрөнгөтэй шовширч дуудаж байна. Янз янзын байдлаар дуудаж ойртуулж ирээд агнждаг. Их сонирхч энтэн зөвхөн өөрийнх нь дуудлага дуудахт л гүгээд ирдэг. Тэрнээс нь болоод бас анчд агндаг таньж. За сайн мэддэг анчд бол нөгөө ир нь байна гэдгийг хараад бодож байна гэж байгаа. А тэр таньдгүй хүмүүс зүгээр ирснийг бодох нөхцөлөд охины ч бодох магадлал хөндөр байгаа гэдэг. Тэгээ ийм байдлаасаа болоод өөрөө бас тоотлох нь маш их хомсдож цөхөрж байгаа. Ийм ажиглагддаг. Одоо бол тэр бүтэл хамтай нуруунд манай докторантын судалгааны гол объект явж байна л да. Энд бол бас гүү мэрсэр юмнууд ажиглагдаад орж ирээд байна. А ганц нэг ир юм байна. Одоо ороод би болчлоо гэдэг иймэрхүү юмнууд ажиглаж байгаа. Одоо энэ өвлийг хэрхэн давсныг бол одоо бид сайн мэдэхгүй байна. Одоо энэ хаврын ажиглалт хийгээ судалгаа яваад ирэхтэн зэрэг тооллого яваад ирэхтэн зэрэг бас нэг тодорхой хэмжээнд үр дүн гараад ирэх бах. Тэр үедээр өмнөх жилийн тооцоолгоо маань ямар төвчөнд хүрч ийн үү? А гэрээ нэмэгдэж үү тийм ээ гэдэг ийм юмнууд бол нэлээ гарч ирэх байх гэж бодож байгаа. За өвчин талаас нь нэг актер судлаад ятсан юм бол алга. Бидний гол хийсэн юм бол ингээд гаршгуулад ингээд хашаалаад явж байгаа нөхцөлд бол жоохон газрын дор намшаад нам дор ороод өрхтэн зэрэг юу явах юм байна? Гуурдах аюул ихтэй байдаг юм байна. А тэгээд нөгөө хачиг шалдсан шавжинд бариулах итгэдэгтэй хямрах юм байна. А ингээд ирэхээр их амархан үхдэг юм байна гэсэн тэр юу гэсэн баг. Тэгэхээр далайн төвшнөөс өндөр болж яана гэдэг чинь тэр нөх хачиг шавж янзрын юм амьдрах нөхцөл багасаад ирдсэн ийм л орчин нөхцөлд амьдрдаг юм байна гэдэг судалгаа байгаа шүү дээ. Тэгэхээр тэрнээсээ л тэнцвэр нөхцөлд доошоод доодрох тэнцэрэл бусад өвчнөд бол шимэгчд ер нь их мэдрэмтгий амт юм удаа гэдэг байдлаар зөвлөгдөж байгаа. Гууртад өгсөн 2-3 өдрийг бид нэр задлан хийж үзэж илвэсэн. Гуурийнх нь төрөл ямар гуураар ерөн өвчлсэн байна уу гэдгийн тэр дэлгэний муу судалгаан дээр бас гаргаад ирсэн байж байгаа. Яг одоо бол хүрээгүй. Тэгэхээр энийг бол одоо зохион байгуулахад бас тодорхой хэмжээнд төр зөхийн бодлого хэрэгтэй. Өөрөөр хэлбэл энэ дуршилт одоо бол дуршилтын аж ахуй байгаа ш түдрийн аж ахуй байна. Тэгэхээр энэ дуршилтын аж ахуй бол 36 жил үйл ажиллагаа явууллаа. Одоо энийг одоо үйлдвэрлэлийн хэмжээнд аваачих асуудал байна. Инкийн тулд бас тодорхой хэмжээний бодлого хэрэгтэй, тооцоо судалгаа хэрэгтэй, хөрөнгө оруулалт хэрэгтэй, хүний нөөц хэрэгтэй байна. Тэгээ энэ асуудлыг бол одоо бид бол бас тодорхой асуудлуудыг босруулж тавина. За тэгээд ер нь бол энэ асуудлыг бол цааш нь одоо үйлдвэрлэлийн хэмжээнд шилжүүлэх ийм чиглэлээр бол одоо бид бас шийдвэр гаргуулж ажиллана гэсэн ийм төлөвлөгөөтэй байна. Үйлдвэрлэлийн хэмжээд үйлдвэрлэлд шилжүүлэх гэрн энэ эми амтын хөтөр энэ өөр улаан номонд орсон амтан одоо нэн ховордж байгаа. Тэгээ энэ амтныг бол одоо хамгаалах, өсгөж үржүүлэх, за мөн одоо судалгаа шинжилгээнийхэн ажлыг өргөжүүлэх. За энэ хүрээлэнгийн одоо энэ хөтрийн дуршилтын станцыг бол одоо үйлдвэрлэлийн станц болгох. За цаашдаа бол энэ хөтрийн заар гээд энийг ховор үнэтэй их эмчилгээний олон талын их өндөр үр дүнтэй энэ түүхий эдийг бол одоо их хэмжээгээр Монгол улс одоо бэлтгэх. За энийг одоо
эмчилгээнд хэрэглэх, экспортлох ийм одоо их өргөн боломж байна. Энэ чиглэлээр одоо судлаач нар энэ байгууллагууд их олон жил ажилласан. Их одоо олон оюуны бүтээлүүдийг бол одоо гаргасан байна. Гагцгүй одоо нэг төр засгийн бас нэг тодорхой шийдвэр хэрэгтэй. Энэ станцыг бол цааш нь одоо өргөжүүлэх, хүний нөөцийн нэмэх, хөрөнгө мөнгөний нэмж өгөх, тийм ээ хөрөнгө оруулалт хийх. Ингээд энэний одоо үр шимийг хүртэх ийм одоо бас нэг том боломж байна. Тэг энэ тал руу бол одоо шийдвэр гаргагч нар маань бас анхаарлаа хандуулаач гэж уриалмаар байна. Гэрэг гэдэг аа, гэрэг гэж ерөнхийдөө энэ бол дэлгэн нэмэн докторийн бас нэг өгсөн нэр л дээ. Яг тухайлсан тийм өсвөр хүдэр дээр нөгсөн нэр байхгүй. Тэгэд тухайн судлаач маань өөрөө гэрэг гэж нэрлээд энэ нь нэг 1.5-аас 1.7 орчим сарын настай гэж байгаа. Энэ жил гарсан төл дараа жилийн намар өвөл ороо нийлүүлэлт орох чадамжтай болж байна гэдэг. Үржилт орох чадамжтай болж байна гэдэг ийм судалгаа байсан. Тэгэхээр тэгжээж орох юм бол нөгөө бодлогынхаа хувьд илүү төлөнд чанартай том байх тийм ээ. Одоо тухайн бүх гэрэгчмүүдэд хэлтүүлэх ийм чадамж нь байна гэсэн үг. А тэгэхгүй одоо энэ байгалийнхаа дасараа магадгүй саяны миний ярьдаг бол таамагддгийг гэхдээ бол бас дотор далд юм явахыг үгсэхгүй тийм ээ. Ер нь хэрвээ энэ үржилийнхээ насанд ороогүй байж хүрээгүй байхдаа үржилд орж байна гэх юм бол давжаарах асуудал их яригдана. Хүдрийн чанар багасах, юу бий багасах, жижигсэх, давжаарах. А тэгээд цаашдаа нөгөө дасан цогцох чадамж нь бас сулрах магадлал байна. Ирэх вэ гэдэг ийм юм ажиглагдчих. Тэгээ энэ бол одоо бас докторант бачаргалын судалгааны үр дүмээр нэлээд баталгаажиж гарч ирэх байх л да. Бид бол энэ дээр нэлээд том гордлого тавьж судлаачдын хувьд гордлого тавьж бас дүгнэж явж байгаа. Ер нь тайгын амчит бол маш их агнад юм байлээ. Улгаан амчит гэж ярьж байгаа шүү дээ, тийм ээ. Ер нь агнаад агнаад явцсан юм юмуд бол их ажиглагддаг. Дээрээс нь хүдэрт юусан дайсан юм бдохгүй. Ойн харцаг байна, шилүүс байна, чон байна. Эдгээр юмтэд бол баян тэр дайсгэн жийдэг. Өөрийнх нь иж тижилийнхэн хайж явдаг цаг нь ятхнаа тэр амьтдын иж тижилийн хайлтын цаг үетэй дандаа давхцж яадаг. За тэгэд хаг хөвдийн хувьд ороод ирэх юм бол нөгөө буг гөрөөснүүд бас тэрнгүүр хаолдаг шүү дээ, тийм ээ. Эднэртэй иж тижилийн хувь давхцдаг. Ийм үүтэ тэгэхээр иж тижилийн давхцал өрсөлдөөний хувьд бас тэр их байгаа учраас энэ байгаль зүгээрийн дулаарлалтай энэ үед бас иж тижилийнх нь нөөц бол хангамжаас хамаарад бас устдах, буурах, магадах, багасах юм, тоотлогоон цөөрэх ийм юм байх вэ гэдэг хэвчлэн юм бол харагдчихлаа байна л да. Нөгөө талаар бол энэ хаг бол нэгсэндэ орчны хамгийн тааламжтай байдлын индикатор болж өгдөг. Хэрэв та бүхэн явж хахад хаг таардчих л би одоо маш сайхан цэвэр агаараар имсгэлж байгаа юм байна. Агаар орчны одоо найрлаганд байх ёстой бодис нэгдлүүд үнэхээр одоо тохиромжтой амьд бие организм оршин байх тийм таата нөхцөл байгаа юм байна. Тийм учраас би одоо айлтгүй сайхан цэвэр агаараар имсгэлж байгаа юм байна гэж бодох хэрэгтэй. Учир нь бол хаг өөрөө дандаа үндсэн хоол тэжээлийн бодисоо агаараас авдаг. Тэгээ өөрийнх нь биеэс 5-35 дахин хурд үндэс агарын чигийг өөртөө барьж тогтоож байдаг. А тэр агарын найлганд байгаа бүх хурд үндсийг хурд үндсээр дамжуулаад өөрийнхөө биед шингээгээд ингээ барьж хатгалж байдаг. Ийм организм учраас энэ биологийн онцлогийг харгалзаад олон улс орнд агаар болон одоо агарын бохирдлын болоо цацраг идэх бохирдлын одоо энэ гол индикатор болгож авч одоо судалгаантай хэрэгжилж ирсэн байт юм аа. За шилбэл Чернобылийн атом цахилгаан станцын дараа бол тэр хавийн одоо бүхэл амьтан хүн бол маш их хортой одоо нүлэнд үрдсэн бид бүхэн мэдж байгаа. Тэгээд тэр одоо орчноос илүү хол байгаа тэр хагаар хоолдог цаа бухим махыг болон цаа одоо тухайн хүдэр бугын махыг хүнсэндээ хэргэлдэг Финландийн ард иргэдийн дунд маш их одоо хорт хавдрын үзүүлэлт өссөн шалтгаан нь ерөөсөл тэр цаа бугын махыг цаа нөгөө хагаар хоолдог цаа бугын махыг хоол хүнсэндээ хэргэлснээс болоод энэ маань одоо хорт хавдрын одоо тохиолдлыг нэмэгдүүлэх гол шалтгаан болсон байна гэж тайлбарлаж байдаг. Тийм учраас хаг маань өөрөө өөртөө агаар орчны
бүх элементийг шингээх тийм биологийн чадвартай байдаг байх шүү. Ийм баг. Тэгэхээр бол хөдрөл өөрөө маш том байгалийн бүтээгдэхүүн, био бүтээгдэхүүн. Тэр тэгээд тухайн орчин нөхцөлдөө байгаль орчныг хамгаалах тэр байгалийн хэвийн байгаа нөхцөлийг танихч ийм амт учраас бол энэ эколог дээр бол зайлшгүй байх шаардлагатай. Ганцхан энэ нэг заар гэдэг үнэрт бүтсөөсөн болол өнөөдөр маш их толгой нь хомсдож байна. А гөрөөчдийн гарт их автж байна гэсэн ийм судалгаа байна. Одоо сүүлийн үеийн ажиглалтаас аваад үзэхэд одоо бид хараахан баталж амжаагүй ч гэсэн тэр нэг бас нэг талаас нь баталгаа болж өгөөд байгаа нэг юм бол юу гэхээр үнэхээр ингээд тухайн орчинд тооллого хийгээд ингээд манай судлаач Батчиргалын докторант байгаа Батчиргалын судалгаанаас ингээд ажиглалтаас аваад үзээд байгаа бол 90 хүдэр байхгүй гэж байгаа. Ерөөсөн бүртгэл гарч ирэхгүй байгаа хэрнээ. Намар болоод явдаг дараа жилийн хавар болоод ирэхэд төлөлөө гараад ирчихдэг. Тэгэхээр тухайн жилд гарсан 90 төлөө маань намар ороо бас үржилд ороодох магадлал байна гэдэг юм аа гэж. Тэгэхээр энэ бол хэрвээ тэгж ийн гэх юм бол байгаль бас өөрийнхөө дасан зохицож тэнцвэрт байдлаа хадгалахын тулд тэр энтитиг араа эрт үржилд оруулах ийм асуудлууд гараад байна удаа гэдэг ийм ажиглалт байна. Тэгэхээр энэ хүдрийг хамгаалах энэ тал дээр бол бас бид нар нэлээд анхаарч үзэх шаардлагатай л да. Ер нь бол одоо ирээдүйд бол энэ халдвар төвчнүүд бол ерөнхийдөө энэ хүн амыг энэ эрүүл мэндийн салбарыг одоо бас нэлээд одоо төрг авахгүйх нэг ийм одоо зүйл байна гэж бичгдээд байгаа шүү дээ. Тийм учраас бол ер нь энэ халдвар төвчнийг бол одоо уламжлалтаа нэг авахханд дарддаг, энэс урьдсан сэргийлдэг их одоо чухал түүхэд бол энэ хүдрийн зар гэж энэ одоо их үнэтэй ховор ийм түүхэд байгаа маа. Тийм учраас Монгол улс бол өөрт монголчууд зэрлэг хөдрүүд байна шүү дээ. Тий, манайд бол одоо бас гаршуулж байгаа хөдр байна. За тийм учраас бол энэ хөдрийн ач хувийг одоо нэлээд бодлогоор дэмжих, энэ судалгаа шинжилгээг нь дэмжих. Хэрвээ ийм одоо бодлого гаргаад ажиллавал бидэрт бол энэ чиглэлээр бас томоохон нөөц байна гэдгийг бол дуулахад таатай байна л да. Гайд бэр хамбэ